Yes. M Plus болон eSan зэрэг аппликейшнүүдэд бүтэн хувилбараар орлоо. Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Б Оргил болт. 14 дугаар хэсэг. Сайхнад зориулж дэвссэн олбог тэрхэн зуур усархаг хүйтэн боронд шалбарсан байваа. Гэсэн ч залуу авчирсан бөгжөө боож явсан даавуутай нь хамт найзынхаа гар татхуулахад үүнийг л хүлээжүүлсэн цайрын сайхнаруу шийдэмгийгээр толгойд өгөөд майхвчан зүйлээ. Цаг нь болсон гэсэн үг. Энэ бүгдийг эхэлсэн цэгт нь авчирч дуусгах тэр мөч эрсэн гэсэн үг. Сайхна нуруун дээрэн олон хүний итгэл найдвар ам насыг үүрч ява. Эндэнч тэр юуч болсон даваад гарна гэсэн итгэлээр хүйтэн нойтон олбог дээр завилж сууган энэ байлаа. Сайхнагийн найз нь урд хожид ийм юмтай таарч байгаагүй тухайгаан түүнд хэлсэн. Гэсэн ч даваад гарах бүрэн итгэлээр үүнийг эхлүүлсэн. Олбог дээрэн ирж суухтан найзынхан өвдгийг чичирч явахыг залуу харав. Их таарсан биз гэж бодсноос айдсын талаар төвч бодол орж ирсэнгүй. Харин түүний найзын нүдэнд өөрийг нь тойрч зогссон олон хий бийт үзэгдэх аж. Бороон дослууд тэр хоосон бийтүүд дээр дусах нь янз бүрийн өндөрт дөрвөн хүн игнэж зогсоог харуулна. Зарим тэднийг нэг тойруулан хараад урт амсах авч өөрийгөө тайвшруулах хайтаад онгод тэнгэртэн залбирав. Хөх тэнгэрийн цараалаар гүрэн Монголд төрсэн улаач би тавлын журман дагаж төмний тусын тулд өдийгөөс төдий болтол зүтгэж ирсэн. Энэ хүрээд миний цаг дуусвал өвөйг минь залгамжлах үр, гэрийг минь гээгүүлэгч гэргий. Азаа буурал аав ичиг минь мөнх тэнгэртэ харж хандаж байна уу? Улаач миний сүлийн хүсэл энэ гэж сүслэн залбираад хоёр хөлдөн мөрний химжээтэй зай авч баг зэрэг бүхийн хингэргийн нүдэж гарлаа. Нүдэж эхэлв үгүй юу борон тунд зэрэгсэж зогсоод өөрийг нь харж байсан хий юмс хашаан дотор тойрон гүйлдэж гарахнтай. Ер бусын хурдаар шавар цацсан гүйлдэх тэдгэр муу ёрын юмс уу юу муухай хашгиралдаж гэрийн араар шүргэн алдаж байгаа нь тэдний зам татаж үүсгэсэн тойрог аажмаар багасч байгаа гэж зайран түүний төшөө болсон эхнэр сайхнаад мэдэгдэж эхэлв. Сайхнагийн сууж байсан талын гэрийн дэргэдөр өнгөрөхтөн шүргэл лавх шиг болсон байтал дээд бүс төрийг нь тастаад хайчихсан байхын тэр. Боронд норж чавтарсан бүс тасрахтан золтол сайхнагийн нүүрэн дундур шавхурдчихсангүй. Залуу амжиж хойш гидэж хөвдсөн тулдан бүрэн бүтэн үлдэв гэж бодтол. Гэрийн араар сүтгэнсэн хар юм арвалзаж таталцсаар өөрийг нь чиглээд гүйжирж явахыг харж байгаа. Муухай хашгирын өндөхөр татчих юм хайвч нойтон гар нь цуурсан бүхнээсээ молтраад болж өгсөнгүй. Юу юугүй гүйжирээд толгоог нь дайрчхан өмнөх нь төшөө ухас гэж ирээд сайхныг татаж босгож байна. Залуу арай ядан амсхаагаа дарж байх цаур хэнгэрэгний чимээ тасрав. Тэр зүг харахад цайрын хоёр гараан алдлан өргөд тэнгэр өдшөртөн. Майхавч нь араг шунжиж сөхөгдөхөд найзынхан царайны оронд тэсүр хүн байгаа нь харагдах нь тэр. Сайхны харсан зүйлтэн итгэж чадахгүй ахин лавшруулж харавч үнэхээр найзынхан оронд өөр хэн нэгэн настай хүн үзэгдэнэ. Тэр хүний буурал ус салхинд хийсч байснаа төдөдөлгүй бороонд норж өзүүрэс нь ус туслана. Тэр хүнийг сайхна өрд огт харж байгаагүй. Огтус танихгүй. Гэхдээ тэр хүн толгоог нь эргүүлж өөрлөө нь харж нэмсгэлэхэд тэр сая танилаа. Олон жилийн өмнө тогтунтай дөнгөж суучхаад бор дарсанд хөл алдаж хэсэг ханын завуусан цөөн цагт
Нэг шин түүний зүүдэнд орж үсийг нь хойш илэн сургаал айлдаж замыг нь тэгшилсэн тэр хөгшин дүрээр юм. Амьдралыг нь аварсан тэр хөгшнийг найзынхан онгод гэж танилгүй явжээ. Найз нь ч түүнд ийм том тус хүргэснээ огт хэлээгүй. Энхэн зуур найздаа тоймгүй их талархах, түүнээр бахархах сэтгэл төрөхөд сайхныг нүдэнд нулимс цэлэг нава. Харин найз нь тэр дөрөн бүгдийн нугдагаад хэзхэнгэргийн дээр өргөн хаш гарч хөл дээр нь өсч байна. Энэ бүгдийг анхааралтай харж суусан сайхныгийн хажуухаар төвшөө ихнэр нь ааш цааш гүйж урдчилж бэлдсэн түүдэг асах моднуудыг овоолж гарлаа. Үүнийг харсан сайхна түнд туслахаар үндэх гэтэл ихнэр нь "Чи сууж бай. Сахиусны татсан төргөөс гарвал энэ тэрэнгүүд чамайг шүрчих гээд байна" гээд ар нуруунд нь тултал татсан улаан удас руу зааж. Үнэхээр энэ удасыг давхад толгой дундуур нь дэлсэх мэт гүйж орж ирсэн тэр хар зүйлээ нүдэнд нь ахин харагдав. Сайхна удаснаас багахан үргэлжилж суугаад хоолойгоо заслаа. Тэр зур бүсгүй хүйтэн боронд түүдэг асах гэд чадахгүй сандчиж байтал заринд нь тойрч ирээд овоолсон модны өмнө дөнгөж суумагцсан. Хамгийн наан байсан модыг авч амандан ордуулан ямар нэг зүйл шивнэж чугаад буцаагаад шидчихэв. Өнөөх мод дээгүр нисэсээр овоолсон модны оройд дөнгөж хэрвээ үгүй юу гал дүрэлзэн асч эхэллээ. Нүдэн тэгчээдэг мэргүй юм. Ийм их хүчийг агуулж байсан хүний дэрэгд байсан эрд мэдсэн бол гэж дотроо бодсоор суулаа. Бороо улам ширүүсч хүүтэн туслууд арьсанд хүртэл нэвжих шиг зэврэн мэдрэмж төрж эхлэхэд сайхна өөрийн ирэхгүй чижирч эхлэв. Төөдөгний их утаа тэнгэрт хүртэл өөдөн уугсаар байгаа хүйд зарингийн дээлний хормоноос ус туслана. Яг энэ мөчөд төшөө ихнэрийн гараар нь дохом дуудав. Бүсгүй тэр дөрөн очиж хэзхэнгэргийг тусч авлаа. Зарин ихнэрийн чихэн дойртон ямар нэг зүйл шивнэхэд бүсгүй нүдэнд нолимс дүрж эхлэхийг сайхна харжээ. Зарин түүнийг хоёр гараар нь аржиж өгөөд түүнийг явахыг хүслээ. Төшөө сайхна дээр гүн ирж түүний гараас хөтлөн гэрэл үгэв. Сайхна юу болоод байгааг ойлгоогүй учраа эхнэрээс нь байн байн асууж шалгаан гараас нь чирэгдэхэд эхнэр нь "Бушвал сахиус тушаасан" гэхээс өөр зүйл хэлсэнгүй. Үүнийг сонссон сайхна хүчлэхэн болж түүнийг даган тахилын гэрт орж ирэв. Бүсгүй тэр дөрөн авдран уудалж хуурай дээл гарган ирээд хэзхэн гэргийг орон сураар чангагч нь хүлж яг л хэн нэгнээс нууж байгаа мэт хас тэвэрчсөв. Тэгснэн айсан харцаар ийш тийш гарч бүлтэлцэн суухыг харсан сайхнагийн муу савин татаад явчлаа. Гэрд чирэгдэн орохын өмнө найз руугаа харахад дээлийнхэн бүсэнд хавчуулсан ташууран гарган ирж алсаас ирэх ямар нэг амьтантан үзэлцэх гэж байгаа юм шиг бие чангалан зогсож байсан. Бороо дагаж ирсэн салхинд майхавч нь хээсч өөрийнхөө дүрээр найз руугаа харахтаа тэр инээж байсан. "Сайхнаа. Найзтай муу юм бүү тохиолдосоо" гэж залбирч байтал гэрийн араар ямар нэг зүйл маш хурдан өнгөрөх зуран бүрээсийг ширг хийдэл ураад хайчихын тэр. Хэдий цайрын нөхрийнхөн хамт олон юм үзэж туулсан ч гэлээ энэ удаад түүнийг хамгаалах нөхөр нь байхгүй. Саяхан гарсан чимэнд дав хийдэл цочготон бүсгүй дээлэнд тулсан хингэргийг улам чанга тэмэрлээ. Гэтэл өнөөх чимээ гэрийн баруун талд мөн гарав. Дараа нь ахад хойд талд, тэгсний зүүн талд. Ямар нэг амьтан гэрийн урд байгаа зайранд ойртож чадахгүй гэр тойрч гүгэт байх шиг мэдрэмж сайхнад төрөв. Анхандаа урж ханцлах шиг чимээ сонсогдож байсан бол сүүлийн чимээ нь хан тулж ирхэн тэр. Эр эрмэгтэй зүйлээр ханны нэг модыг тэг дундуур нь хугалчихав. Үүнээс цочсон бүсгүй дэрхийн босж ирэхтэн
дээлэнд дуусан хэнгэргийн тэмэрсэн хэвээрээ. Сайхнаа түүнийг тайвшруулахыг хичээвч бүсгүй түүний хэлхийг төдийлэн тоосонгүй. Хэнгэргийн тэмэрсэн чигтэн бүнчгэнтэл чичрэн харанхуй гэрийг тойруулан айдас нэвчин гисэн хардсаар гүйлгэн харна. Үүнийг харсан сайхнаад тайгуу мэдрэмж төрж эхэллээ. Гэтэл үүнтэй залгуулан гадаа байгаа найзынх нь хашгирах тухайд ав. Залууг гэрийн өдрө ухас хийхэд түшээ ихнэр түүний гараас татаж толгойн сэгсрэх нь болохгүй гэсний тохоо. Сайхнаа гараан уг затан авах гэтэл бүсгүй бүр хоёр гараараа барьж хав. Сайхнаа тавилта цаадах чинь тусламж хэрэгтэй. Болохгүй миний үгэн дор цайран өөрөө тэгж загсан. Юу гэж? Ноогд гэж. Петр улан уцнаас илүү давхгүй гэт ахин өөдрө ухас хийхэд эхнэр гараас нь тавьсангүй. Сайхнаа энэ удаад чин сэтгэлээсээ уурлаж хэрв ямар нэг муу зүйл тохиолдчихвол яах юм бэ гэж чанга шигрэн хэлэхэд тэр болохыг мэдчихвэлсэн. Гой миний үгэнд ороод энд үлдээч. Үгүй. Тэгвэл эхнэрийнхэн төлөө. Ингэж хэлхийг сонссэн залуугийн чих шуугаад толгойн дөрөд явчихжээ. Тогтун харанхуй цоронд дээш харан хэвтэн. Богсон бийн тэр жигтэн мэдээг хуваалсан янзтай. Тэцхийн аргагүй өвдөж байсан бол одоо юу ч мэдрэгдэхгүй болжээ. Хөдөлж чадсангүй. Амандан цус амтагдахад дотор нь өөрийн эрэхгүй муухай өргөж хажуу тийш бүхтийн хэвтээд хүрэн цус олгой тулан бөөлжж гарлаа. Гэтэл нүдэнд нь гэрэл өртөж тэр зүг хартал гар утс нь өөрөөс нь холгүй хэвтэж байхын тэр. Охных нь сүулт үзэж байсан бичлэг рүү орчход автоматар тоглогдож байхыг харсан бүсгүй. Харанхуй хүйтэн цаоранд өгчөхгүй тулд хамаг хүчин шавхан гар утас руугаа мөлөглөв. Хичнээн хугацаа өнгөрснийг мэдэхгүй ч хурууныхан өндгөр удасныхан болон хөрхийн төдий нүдэнд нь нулимс дүүржээ. Төргөн тусламж дуутав. Олон хүний хөлийн чимээ хоорондон ярилцсан шуугилдах чимээ дөнгөж амссан ч нүд нь харанхуйлж хамаг биен сүлдсээр ухаан санааг нь харанхуй нөмрөн аваа. Яс, M+ болон Исан зэрэг аппликейшнүүдэд бүтэн хувилбараар орлоо.